Дорногов аймгаас малчин эмэгтэй маань шинэ харшаа хөдөлгөөний говийн бүс нээлтэнд ирсэн байна. Та сайхан аварч байна уу? Сайн авч ирв. Оо сайн авч ирлээ. Сайхан аварчлаа. Одоо сайхан уран зун болох байх гэж байж энэ лонгоо сайхан дэлгэрч байна. Цаг зуу сайхан болж байна. Сайн юу н хаваржилт өвөлжилт нэлийн хүндрэлээ штэ. Та бүхэн юу н эрсдэл хэр амсуу бас яаж даван туул? Ер нь манай Дорноговийн 70 жаргалан ер нь тэр хинтигийн бүс ер нь хүнд талд орсон. Ер нь малын хорвогдол бол 50-аас доош орсон. Нийт малчтын ер нь ихэнх дийлхэн л ер нь тийм болсон. Тий. Цаг зуд нэлийн хүнд өнгөрлөө. Хайр мал аж ахуйн салбар эрхлээд ер нь хэр удаж байна тийм ээ. Мэдээж одоо нэг өвөл 100 за тэгээ байгалийн гамшигтэй одоо 100 эсвэл 100-ийн үерч гэдэг юм уу. Ийм үед чинь нэмэгтэй малчин бол бас л хүч тамир одоо дутагдна. За эсвэл магадгүй одоо тий хүн хүчний асуудал дутагдах ч юм асуудал үүсдэгчтэй таний хувьд. Оо би чи одоо ерөөсөө 92 оноос хойш л хөдөө аж ахуйн салбар мал аж ахуй эрхлээд амдирч нөдий хүртэл. Тэгээд яг нөгөө цагийн бэрхшээл болгонд л ерөөсөө малчин эмгтэй эрэгтэй гэхгүйгээр хоёулаа хамтраад малынхаа хойноос ялж цаг нөхцөлд өөрснөө би сэтгэл бүх юмаа зориулаад байждаг болохоор эрслэх даван тулахын тулд ер нь зоригтой, тэмүүлэлтэй мундаг байдаг л да тий. Ямар гоё юм тий. За ингээ одоо ингээд та сая одоо засгийн газар хэрэглэх газрын дарга амар байсгалын даргын одоо гоё одоо шинэ хашиг хөдөлгөөн яаж чухам ямар өчөртэй малчт маань яаж оролцсон ингээд бараг цаг орчим ихтгэлийг бүтэн сонссон. Тэгэхээр энэ хоршоо юу нэгдэх юм нэгдэх боломжтой юм байна уу? Малчит мөн нэгдвэл ямар ач холбогдолтой юм гэдэгт та яг юу гэж бодсон? Энэ хоршоо энэ шинэ хоршоо чи ер нь малчтад одоо яг энэ тулгамдж байгаа асуудалт бол маш том боломжийг олгож байна гэж ойлгож байна. Ер нь малчит ерөөсөө яг ямар гаргалаа байна уу? Яаж асуудал энэ асуудлаас хэдлээ гарах уу гэдэг ерөөсөө яг хүн болгоны толгойд ерөөсөө тийм ойлголт эргэлзээ бол байсныг энэ том төсөл энэ байгуул боломж бол олгож байна гэж бодож байна. Тийм. Тэгээд нийт малчид ерөөсөө яг энэ боломжийг ашиглаад өөрийнхөө энэ ажил амжиргаа бүх юмыг өөрчлөөсөө шинэ үетэйгээ хоршиж амьдраасаа ер нь цаг үетэйгээ хөл нийлүүлээсэй л гэж бодож байна. Тун их том гоё боломж бол гарлаа гэж бодож байна. Би ингэж харж байгаа. Одоо ингээд залуучууд маань тий эсвэл хот суурин газар бараадаал эсвэл гадагшаага ажиллаж гэдэг юм уу тий. Магадгүй одоо ингээд та хэдийн үеэс хойшоо залуу малчин бараг багасах байх багасч гэдэг нь судалгаач байдаг тий. А гэтэл хүн хүч бай асуудал байдаг. Дээрээс нь малаас гарах бүтээгдэхүүн худалдан борлуулах гэхээр хүчүүхэн жоохон орлогыг л малчит маань аваад за 2-3 шат амжилт авахаар 2-3 дахин үнэн өсөл өөр одоо дундны зуучлагч нар ингээд орлоголоод ижиждэг. Тэр энэ бүх асуудлыг бас дэмжиж шийдий гэдэг орлого. А дээрээс нь малчтын хаан бас орлого амжиргаа энэ тулгамдаад байгаа нөхцөл байдлыг энэ шинэ хашаа хөдөлгөөн бас шийдэх юм болов уу гэж харсан. Харин тийм. Тэгээд одоо ерөөсөө залуу малчид чинь ерөөсөө саяын энэ зуднаас маш их ерөөсөө юг сэтгэлийн дарамтыг авсан. Тэгээд ерөөсөө тий шантарсан. Тэгээд ерөөсөө за энэ болохгүй байх, бүтэхгүй байх, ерөөсөө боли гэдэг асуудалд орсон төвд орж байгаа залуучууд өдр маш их байгаа. А манай охин охин хоёр бас хөдөө маллаж хой эрхлээд бид нар бөөндөө байдаг л да. Тэгээ хүүхдэд маач гэсэн. За энэ янзаараа байвал ерөөсөө бүтэхгүй юм байна. Ямар нэгэн одоо үхрээ ч юм адуугаа ч юм уу ерөөсөө яг нэг юм дагинсан юу одоо тав ушуугаараа маллах боломжгүй болчихлоо. А дагинсан адуу үхэр ч юм уу ямар нэг юм одоо нэг төрөлжүүлээд малчлаа гэсэн ерөөсөө яг тийм сэтгэлгээтэй болчиход байжсэн. Тэрэн дээрээс яг энэ дэмжиж байгаа юм шиг юм төсөл юм хэрэгжээд ирж байгаа нь бас бидэрт бас маш их том боломжийг олгож байна л гэж харж байна. Одоо танаа сумынхаа нийлээд хоршоо байгуулъя гэж бас ярилцж байна. Ер нь яг энэ талаар ерөөсөө анхан шатны мэдээлэл мэдлэг бол яг хөө сонсгол бол хүмүүс сонсцсон байгаа. Яг нарийн шир яах хийх юм эргээд энийгээ бид нар яаж ашиглах юм гэдэг нарийн ширийн юмнуудыг бол одоо яг бид нар яг би ирээд сонсож байгаагаар бол яг ойлгож байна. А сонсог байгаа нөхдүүд бол яг суман дээр очиод хүмүүс ажиллах юм бэ, сайн тайлбар юм аа өгөх юм бэ, тэрийг ойлгоод алдталгүй шүүрч аваасай л гэж бодож байна. Та бас сумынхандаа мэдээл хүргэх нь шүү дээ. Харин тий би ямар ч хэсэн голынхонтойгоо ярина хэлцэн ийм ийм учиртай ийм асуудлууд байх юм бэ. Хэдүүл ингээд ингээ хоршуул ийм учиртай юм байна. Ашиг нь ингэх юм бэ гэд одоо ерөнхийдөө би бас энд ирсэн хүний хувьд нэлийн том ойлголтыг авсан учраас надад бас үүрэг оногдож байна гэж ойлгож байгаа тий. За баярлалаа, сайн сайхан үсэ. За баярлалаа. Танад төлөөс ихсэн амжилтыг хүсье. Маш баярлалаа. За. Дорногоос аймгаас оролцсон эмэгтэй малчинтай бид ярилцлаа. Говийн бүсийн нээлт үйл ажиллагаа өрүүлжсээр байна.